энэ бортог бол 2 жил гарамгийн хугацаанд бол задрахгүй. Яагад үл өөрөө маш өндөр даралтаар шахагдсан. За тэгээд одоо дотроо барьцлуулах хэлмэттэй учраас. Тэгээ энэнд ургасан одоо энэ бол өөрийнхөө гол ганц том бат үндсийг бол доош нь гаргаж чаддаг. За энийг бол бортгоо ургасан модтой энэ чигээр нь бид нэр яах нь хөрсөндөө суулгаж өгдөг. За хөрсөндөө суулгахдаа одоо бас нэг анхаарах зүйл юу гэхээр хөрсний гүний чиг хаана байна вэ гэдгийг эхлээд тодорхойлох хэрэгтэй. Хоёр настай модоо бид суулгах гэж штэ тий. А гэтэл говийн ч байна уу одоо хаан ч байна. Хөрсний чиг маш доор байж болно одоо. 40 см-аас доош, 60 см-аас доош хөрсний чиг байж байгаа юм бол тэр хүргэж одоо модоо суулгах шаардлага байдаг. А тэхийн тулд яах вэ гэхээр энэ маань одоо 15 см өндөртэй байгаа учраас тэгээ модоо 60 см-ийн суулгах нөх юм бол ургасан мод чинь тэр чигээр талд орчих гэдэг. Тэгэхээр тэрний өмнө яах вэ гэхээр хоосон бортхнуудыг доор нь хийж өгөөд за тэгээд дээрэс нь бол нөгөө суулгах ёстой бортгоо тааруулаад өгөхөөр энэний энэ гол хөндийн нүх бол тэр үүсдэг. Тэгэхээр модны үндэс ургах хамгийн таатай нөхцөл бол тэр модны үндэс чиглэлсэн зүгт нь ургах үндсэнд доошлох тэр чиг нь бол чөлөөтэй байх хэрэгтэй. Энэ зарчмыг баримтлаад энэ дээр одоо 3 давхар юм уу 2 давхар их ч юм уу хийж хагаад дээрэс нь үсгээс суулгачихдаг. Суулгачаа суулгачихдаг. За энэ бол энэ модны ургах амдэрлийн гол баталгаа болж байна. Энэ бол ингээд нөгөө бутхан ургацсан байгаа байдлын юм. А энэ бол бутханд ургаагүй зүгээр оо ачуу талд нь зэрэгцүүлээд зүгээр нөгөө мөчрө. За цагт бол нэг одоогийн байдлаар бол нэг 100 ширхэг. 100 модын хүрээнд энэний төрөөс дэмжиж ингэж явах юм бол хөрөмж байхт л энэ төхөөрөмжээр гоо алтаад бол гоо алтаад эрдэнтед. Чи энэ нөх хохол бага урын трактортой чинкер тохирсон. Энэ маш шинэ ихтсэн байна. Тэгвэл энэ үнэ нэшнэтний мод хөтөлбөр аппликейшн бий болсноор мод хөтөлбөрт одоо модыг тарих хүсэлтэй тий мод тарих хүн болгоныг оролцуулах тий хүн болгоны одоо оролцоог хангуулах зорилгоор одоо цахимар мод тарих гэдэг энэ санаан дээрээс одоо мод хөтөлбөр аппликейшн бий болж байгаа. 5 төрлийн мод захиалж байгаа манайхаар одоо 5 төрлийн модыг захиалаад 2 жилийн хугацаанд ургуулад 2 дахь жилээсээ өөр дээрээ аваад авсан одоо тухайн одоо өөрийнхөө модыг аваад өөрийнхөө одоо хашаандаа ч юм уу тий тарихсан газараа одоо очиод тарих эсвэл одоо нэг юм одоо бидний байгуулж байгаа нөхөн сэргээлтийн талбайнууд байгаа тий бусад нэмэлтээр хийгдэх одоо нөхөн сэргээлтийн талбай одоо ийм үржүүлгийн одоо талбайнуудад одоо авчижтэй хандивлаад тэнд ургуулулаад миний мод одоо энд ургалаа гэдээ одоо ингээд тэрийгэ одоо баймга хараад тий насан туршдаа миний мод ургаж ийн гэдэг юм батламжаа аваад ингээд явах боломжтой. Шилэнгийн аймгийн хэмжээнд одоо хүтэр чиг онцлоод байгаа юм байхгүй. Ер нь Шилэнгийн аймгийн хэмжээнд нөгөө уул урхаа, гадны дотны хятадын ч бай, одоо гадаадын ч ямар нэг компани хөрөнгө оруулалтаа тийм уул урхаан компанид их. Аа тэгээд дээр нь газар тариалангийн бүстэй учраас талхлагч байгаа байдал аюул их байгаа. Аа тэгээд бидний анх үг дэцэс юу яасан гэхээр унган төрөх байгаль мод гэдэг зүйлийг л өвлж авсан учраас аа тэгээд тэр юунууд одоо уул урхаан компаниуд те одоо тэр газар тариалангийн бүсийн компаниуд одоо нөхөн сэргээлт хийхдээ зөвхөн одоо зүлгжүүлэх ч юм уу
нүд турах байдлаар хийгдэж байна. А тэгэхгүйгээр бид нар бол зөвхөн онгон байгалаар нь буцаагаад хадгалж авч үлдээ гэсэн үндсэлтээр энэ мод гэдэг ямыг тарж дээр нь ургуулах хэрэгтэй юм байна. Ашиг одоо тэр доотлыг авцсан юм бол дээдлэлд нь ургуулад дахиж хөндөгдөхөөргөө болгоё гэсэн үндсэлээр энэ ажлыг хөтөлбөр хийж байгаа юм аа.